Таасаа аваад дээд нь ундаарай нэгээд. Далан таун гэшу нь уулан та. Хайртай. Тэгээд бас миний дуртай арбаг авчаарын маадад үзэрсэн. Том болоод ямар хүн болох вэ? Дурацсан болоод тэгээд дууцсан болоод дурацсан гэ. Дурацсан болоод бүтэцсэн болно. Ямар болох хэрэгтэй. Өөрийн гэсэн бизнестэй болохыг хүсдэг. Дурач болон том болоод би. Аа. Үйлч. Ерөнхийлөгч. Оо. Ерөнхийлөгч болоод юу хийж битээх хүмүүнийхөө? Өөр тэр 75 гишүүн дууланда. 76 явуулах юм уу те? Тэгээд ерөнхийлөгч болоод 76 болсон шүү дээ. Аа. Тэгээд 75. Тэгмээ ерөнхийлөгчөөс гадна 76 байдаг хөөхгүй. Оо тийм. Тий. Танай хүүхдийн хамгийн сайн найз хэн бэ? Гэгэнэ сондор гэдэг ангийнхан. Юу нөө? Ирхаа. Мартагдахгүй. Хатас асуу. Мартагдахгүй тий. Анхлуна. Анхлуна. Ээж нь. Хангалын үед бол ээж нь. Тий. Аа, ангиас нь болохоор 3-4 хүүхдтэй сайн найзлдаг. Тэгэд за яг хамгийн сайн мэдэж байгаа нам л л байна да. Хэрвээ танаа гэр бүл хүүхдийн киноны дүрүүд бүтээх байсан бол би параро эд юпи өөрийгөө параро тэг ээжигээ ленин болгоо. Анага параро хойнаг. Харин баба анаг эди. Харин эги группи. Харин би өөрийгөө пити. Харин имэгэ пупи. Аяка. Нөгөө робот ээж штэ тэр робот. Би 6-атай зөвийн дүрт орох гэсэн. Зөв жинжин. Аага болохоор. 6-атай яа. Аав Чингисхан болчих юм. Тэг. Тэг. Нөгөө аага нөгөө нөгөө Карам болох нь өөрөө хар дуур пупу танай хүүхдийн орд арт ингээд арт ингээд хөөе та хөөе сандрагч нис нис жилтэй гэдэг чинь нэг сарын өгт чи юу нөх өгд юм бэ? Ашлаа. Ард чи юу л юм? Яа на ортой юу? Би өөрөө танай дэмлэхийг хичээсэн шээ. Тэгэл үү? Тэгш. Төв нөхрийн хэм тийм ээ тийм ээ мэлх юм байна. Дүвтэй байна. Хөм 20 сар ард. Ард нь ой хавтай нэтэжтэй хэл тоолуулж шээ. Арстангаа. Мэлхий. Хэрвээ чи гэр бүлийнхнийгээ дагуулад хашаа чамаагүй аялахаар бол Машин машин. United American. Яг дээд Америк одоогийн хамгийн хүчтэй улс болохоор. Витма. А, яг дээдсэн. Тэнд аягүй тоглоомуд дээдэг. Казахстан. Казахстаны нөгөө ямар хот вэ? Тэнд нь зүчхааны улс тэнд байхгүй зөвхөн Монгол талаа гэдэг юм батлана. Чи ээж аваа супер хүчийг бэлгэлэх бол. Аймаа сөөдөн баатар асан. Би ээжтэй мөс өдөртөх чадвар бас аавда чулуу өдөртөх чадвар өгөх байсан. Аутос би жижиг том болдог хүч өгнө. Харин ээжтэй хурдан хүч өгнө. Харин би өөртөө
Нисдэг хүчиг нь. Танаа хүүхдийн хамгийн хайр татам үг үлдэл юу вэ? Ижид тавцаа аваарай, ингээрэй, тэгээрэй, али ядарчваа гэл. Яг одоо ингээ гадаа бороо орж ирэх үед зонтой аваарай заа юу, дулаахан хуцаа авсараа заа гэдэг жоохон бич. Тэгэж ингээ санаатай байж байгаа юм. Айгүй хөөрхөн. Аа, ээжээ хүү нь хайртай шүү. Баярлаа. Тэгээ манай хүү дандаа баярлаа гэж хэлдэг лээ. Аа, анх хүлд орж исэн. Үеийн хамгийн хайрттан байсан. Ер нь нөгөө нэг одоо ээжигээ өвчтэй байж байхад л халамжлах лээ тэнд хайр татмаа. Тэнийг жоох өөрөө хитэй жоохон болгочих. Ээжиг нэг өвдөж байгаа гэхээр ээжиг орхио явж чадахгүй. Одоо эми үүгэнд очих гэсэн бол ээжи өвдөж гээ, ээжиг орхио явж чадахгүй гэх юм үү. Айгу халамжтай үлдлээ хайр тат. Ядарч гин үү гэж асуусан. Нөгөө хоол хийж хахаад. Та ядарч гин үү би тусахгүй гэж хэлдэг үү. Аа тийм миний хүү яадаг. Ер нь одоо хүртэл байдаг. Айгу ирэх. Тэгээд айгу хөөх нөгөө нэг хот хот гэдээ нээдэг. Одоо ингээд том болцсон. 9 сар хүртсэн хэрнээ хүртэл нэг ингээд өөрийнх нь нэг баяртай үйл явдал тохиолдох ч юм уу те. Ингээд баярлахаар амар хөөрхөн. Бүр нэг багийнх нь тэр нэг нялх хүүхдийн нэг ой хоёр нэг ойтой юм хоёртой хүүхдэд нэг амар хөөрхөн хот хот хийнэдэг штэ. Яг тийм нээд нэ одоо хэвээрээ байдаг. Тэгээ тэр нь бас айгуу таалаг. Танаа гэр бүлд болсон хөвчөлтэй явдлуудаасаа дуртал. Багалаа. Окей, эд хоол тавинда эгээдгүй цандад гүдэг ийдээ. Ахуй бандаж юм багтда. Тэгээ бүгсэг аваад идэг. А, эртэд хідэн настай 4 5 настай та анх Фердинанд кино театр үзсэн. Одоо яг гоёс. Хөгжлөлтэй. Амар хөрх инээсэн те. Миний үг инээгэр хүмүүс киногоо үзэхэд миний үг инээхэр дааж инээд гэх те. Тэгээд Фердинанд гэсэн. Хүүхдээ анх хараад ямар мэдрэмж төрсөн бэ? Таныг 19-ны жил дээр үржижсэн. Тэгээд ээжийнхээ миний олон жилийн дараа гарсан болоод юм уу? Айгуу тийм айгуу манай гэр бүлд бол айгуу том аз жаргал авсарч ирсэн. Миний гэрийн ганц гэрэл гээ байгаа. Манай алтан сурчаа. Яг ингээд надаас ийм хүүхэд гарцсан байна гэд хараад манай хүүхэд ингээд нөгөө дөнгөж төрөөд хүүхэд ингээд буйлын хавцсан байт юм лээ. Аа тэгээ би яг тэрийг нөгөө нэг шинэ хээжээс учраас юусэн мэдхгүй. Тэгээ анаахан ойдсан байсан ч гэсэн би одоо хүүхдийн буйл ямар эдгийгч мэдхгүй. Тэгээ би бүр яа надаас шүттэй хүүхэд төрсөн юм байна гэж бүр нүдэн нухалж ирээд харж ийсэн. Өөртөө итгэж байгаагүй шүү дээ. Ийм хүүхэд надаас ингээд гарчлаа гэж юм түмш төрөл үлгээдээ тэрж явахтай. Үртэй өөрөө ээж олчлаа гэж юусэн итгэж байгаагүй. Төрчлөө гэж сонсоод мэдээ ингээд сонсчод ихэнх тийж жоох хөвчвэсэн мэдхгүй ингээд анхны хөвт гайхаал за даавал болцгаа хөвтөл болцгаа гэж бодц. Тэгэл яг маргааш нөрөө очиод эмдэлтүүлээд гээ нөгөө юуны уулзалтын өрөөнд дуулцал. Тэгэл хөвхт хараал их манай том чин хамгийн ах нь болохоор надтай бүр илүү төстөө. Тэгээд анхаарал өв яс айдл хөвтөл л гайхаал шокрол. Тэгэл хүүд амир хайртай болол тэгэл шокноос гарч исэн да. Хэрвээ бидний цаг хугацааны машин байсан бол гэр бүлээрээ хаашаа аялах вэ? Баранд. Баранд дондрых төр. Монголын өмнөх Чингис хаан байж исэн үе лөө. Би гонёлтой юм бол жоохон гонёлтой. Тэгэхдээ би жоохон ухаамаа санагддаг урхамаа. Ухаамаар. Аха. Хамгийн сүүлд ямар гонёлтой үйлсэн? Чамд ингэ санагдсан. Та өглөөч өөрөө миний дуртай амигийг үгүй бас дээм миний дээр там зүйлээ би үгүй үгүй тэгээ дагаад та өмсгөлсөн. А тэгээ дас миний дуртай байгаад чавчарыг маадад үзэгцэн. 450 оны үед очир. Атила хаан руу. Тэгээ Атила хаан тэр герман хүнд орлуулахгүй гэж өмнөөс нь хэлсэн. Тэ санаа дөрөнгөө хариултыг. Европыг эзэлж чадсан шүү дээ. Атила. Хүүхдээ том болоод ямар хүн болоос яа гэж хүсдэг вэ? Би охиныгаа аягүй гоо тийм эмч хүн болоос гэж одоо төдий шүү дээ. Шүтэн бүдний эмч ч юм уу. Аа заавал ингэж нөгөө онц сураад тий. Заавалчгүй ингэж мундаг байхаалгүй. Хамгийн гол нь ингэж нөгөө хүн байгаарэ.
Тэгээ хүний хүндэлтэй байгаарэ, хүмүүстэй ихтэй гоё харилцаатай байгаарэ. Зөв хандлагатай, зөв хүмүүс асаа гэж. Зөв төлөвшөөд мундаг тийм нөгөө нэг одоо энэ өөрийнхөө хүсэж мөрөөдөд яриад идэг шиг ингээд амар уус орноо удирцсан бөгөөд ингээд энэ буруу зүйлийг амар зассан тийм мундаг сайн хүн болосоо гэж хэлдэг шүү дээ. Таны бодлоор хамгийн гоё хүүхдийн баяр? Ер нь баяр болгон дээр л хүүхдүүдтэйгээ л тайзан байх юм. Хүүхдийн баяр бол хүүхд талгын баяр хөөр болсон тийм сайхан баяр. Тэгээ хүүхдүүдтэй гэр бүлээрээ сайхан хамт байхыг тэр үед хамгийн анх жаргалтай та. Цэцэрлэгийн насаа дуустал хийсэн хүүхдийн баярлах гоё байсан баг. Тэр 5-таа байсан юм уу 6-таа байсан юм хүүхдийн баярын нөгөө нэг баяраа ундаг дугууны уралдаанд ороод хүүхдийн дугууны уралдаанд ороод тэгээд дахиад 3-т орж ирсэн. Тэнд ороод амар том нөгөө нэг ийм мууттай бэлэг тэр үед чи биднийг жоохон бахад бэлэг амар ховрох банк манк гэж амар гоё гоё бэлэг аваад амар баярлж. Тэр ерөөсөө мартагддаг. Ээж автаа хэлэх сэтгэлийн үг. Эти аверикатта. Хэвчээ шүү. Хайтал эти хэвчээ шүү гэж хэлчихсэн. Хэвчээ шүү гэж. Яа, хэрсэн чийг үлээсэн. Ямар хэцүү үйд. Айдасгүй. За, амгаан сэр. Ай, миний өч юм ундаг шүү. Надо мотёл ханди, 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 надо